sleeping, but so my understanding is you do 20 vil and then you go up to feudal. I don't know when you go up to castle though. Амар минь тийм ээ. Би болгоо ёо. Тийм үү. Би тэн байна. Амар минь дүү. Шекер. Түүтэй. Барилгчин. Амар минь дүү. Амсан. Тижигч. Шекер. Анчин тийм үнхий тижээч бидэн байна. Амар минь дүү тийм ээ мод чин байна. Захар чин тийм үү анчин. Амар минь дүү. Бидэн анчин. Захир. Анчин, захир. Барилгчин, барилгчин. You have a Capsif ally as well. Well, you know, I've already have a Capsif, it seems. Тиму. Persians and Polish. Матчин. Захир, анчин, тичэч. Амар минь дүү. Бидэн байна. Би болгоо ёо. Амар минь дүү. Барилгчин. Тийм үү? Амчин. Амар минь дүү. Зүйтэй. Би болгоо ёо. За, тийм ээ. Тийм үү? Амтан. Тичээч. Захир. За, за. Тийм ээ. Би болгоо ёо. Зүйтэй. Бидэн болгоо ёо. Захир. За, за. Hemo, Amro Mendo. Hemo. Second, Hemo. Бидэн байна. Амар минь би болгоо ёо. Тийм үү? Амтан тичээгч. Амар минь дүү. Амтан тичээгч. Тийм үү? Амтан тичээгч. Бидэн байна. Амтан тичээгч. Би болгоо ёо. Захир. Амтан тичээгч. Амар минь дүү. Бидэн байна. Тийм үү? Амтан тичээгч. Амтан тичээгч. Амар минь дүү, барилгчин. Захир, модчин.
Сахар. Амтин тичээх чимү? Би бол аа. Барилгачин. Байна. Бидэн байна. Амар мэндүү. Дуур хачин. Захар. Амар мэндүү. Бидэн байна. Тимү. Уур хачин. Тимү. Бидэн байна. Захар. Уур хачин. Амар мэндүү. Барилгачин. Тимү. Уур хачин. Амар мэндий бол хоёрын төчөөч. Захир зүйтэй болгоё яа. Бидний баан төчөөч. Амар мэндий. Барилга чин. Тимү, Амар мэндүү, Захир, Бэлэн байна, Амтин тэжээ. Захир. За. Тимү, зүйтэй болгоо. Барилга чин. Амар мэндүү, барилга чин. Бэлэн байна. Уур хачин. Тимү, мот тэжээ бэлэн байна. Мот чин. Захир мот чин. Тимү. Захир амар мэндүү. Бидэн байна. Амтин тичээч. Амар мэндүү. Би болгоё. За. Мот чин. Тимү. Амар мэндүү. Барилга чин. Захир. Барилга чин. Барилга чин. Тимү. Барилга чин. Захир. Барилга чин. Амар мэндүү. Барилга чин. Амар мэндүү. Тичээч. Мот чин. Бэлэн байна. Мот чин. Захир. Уур хачин. Барилга чин. Барилга чин. Барилга чин. Барилга чин. Мот чин. Тимү. Захир. Мот чин. Барилга чин. Бидэн байна. Барилга чин. Барилга чин. Тимү. Болгоё. Амар мэндүү. Барилга чин. Барилга чин. Захир зүйтэй. Барилга чин. Бидэн байна. Уур хачин. Мот чин. Захир. Уур хачин. Тимү. Мот чин. Амар мэндүү. Мот чин. Бидэн байна. Тимү. Мот чин. Тимү. Мот чин. Захир. Мот чин. Бидэн байна. Мот чин. Амар мэндүү. Мот чин. Амар мэндүү. Бидэн байна. Тимү. Барилга чин. Захир. Барилга чин. Амар мэндүү. Барилга чин. Захир. Барилга чин.
захир уур хачин бэлэн уур хачин бэлэн байна гэхэр барьдах юм уу барьдах чинь тийм үү барьдах чинь захир барьдах чинь бэлэн байна барьдах чинь амар мэндүү барьдах чинь амар мэндүү Тийм үү. За за барьлах чинь. Бэлэн байна. Захир барьлах чинь. Тийм үү. Барьлах чинь. Захир. Тийм үү. Барьлах чинь. Барьлах чинь. Бэлэн байна. Барьлах чинь. Амар мэндүү. If Scott could come out to the middle of the map, then it was following me. Right? Right, it's also there. Yeah. I'm faster. Мэндо барьлах чинь тийм үү барьлах чинь амар мэндо уур хачин тийм үү бэлэн байна барьлах чинь бэлэн байна амар мэндо барьлах чинь захир тийм ээ барьлах чинь бэлэн бай болгоё Тийм үү, тийм ээ. Барилах чинь би болгоё. Мах чинь. Тийм үү. Барилах чинь. Тийм үү. Амар мэндүү. Барилах чинь. Бэлэн байна. Барилах чинь. Захир. Уур хачин. За за. Тийм ээ. Би болгоё чинь. Амар мэндүү барьлах чинь захир тийм үү барьлах чинь амар мэндүү барьлах чинь уур хачин барьлах чинь барьлах чинь барьлах чинь уур хачин захир барьлах чинь барьлах чинь барьлах чинь барьлах чинь бэлэн байна уур хачин Тийм үү. Барилах чинь. Барилах чинь. Уур хачин. Амар мэндүү. Барилах чинь. Захир. Барилах чинь. Бэлэн байна. Барилах чинь. Барилах чинь. Захир. Барилах чинь. Тийм үү. Барилах чинь. Амар мэндүү. Барилах чинь. Тийм үү. Барилах чинь. Барилах чинь. Уур хачин. Барилах чинь. Уур хачин. Тийм үү. Бэлэн байна. Барилах чинь. Мох чинь. Барилах чинь. Барилах чинь. Захир. Зүйтэй. Мох чинь. Бэлэн байна. Барилах чинь. Захир. Уур хашин. Барилах чинь. Амар мэндүү. Амар мэндүү. Барилах чинь. Тийм үү. Барилах чинь. Тийм үү. Барилах чинь. Сургаал сонс. Би болгоё. Болгоё. Тийм үү. Захир. За, за. Би болгоё. Барилах чинь. Амар мэндүү. Амар мэндүү.
Тиме, барилгачин, амар мэндүү, барилгачин, хаачин, захир, захир, махчин, зүйтэ, барилгачин, бидэн бай, махчин, барилгачин, тиме, барилгачин, амар мэндүү, барилгачин, бидэн бай, барилгачин, тиме, захир, барилгачин, хаачин. Захир, барилгачин, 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 барилгачин. Амар мэндүү, барилгачин. Бидэн бай, барилгачин. Тиму, захир, модчин. Барилгачин. Тиму, модчин, урхачин. Тиму, модчин, урхачин. Бидэн байна, амар мэндүү, барилгачин. Амар мэндүү, барилгачин. Тиму, барилгачин. Тиму, барилгачин, барилгачин. Бидэн байна, барилгачин, барилгачин. Амар мэндүү, барилгачин. Захир, модчин. Барилгачин, тиму. Барилгачин. Захир, барилгачин. Захир, барилгачин. Соё, зүйтэ. Болгой, болгой. Амар мэндүү, барилгачин. Амар мэндүү. Бидэн бай, би болгоё. Барилгачин, барилгачин. Захир, урхачин, барилгачин, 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 урхачин. Тиму, барилгачин, барилгачин. Бидэн байна, барилгачин, барилгачин, барилгачин. Бидэн байна, барилгачин. Амар мэндүү, болгой. Захир, барилгачин, барилгачин. Тиму, модчин, урхачин. Тиму, модчин, урхачин. Захир, басурчин, бидэн байна, юу дээ.
Барилгчин. Тийм үү? Тийм үү? Барилгчин. Барилгчин.
Timo. Barilakchung. Amar Mendo. Make a market in the back of Berserker's base. Hello. Oh, I made it for the other. Yeah, but can you also make one in his base so I have something to do? This was so weird. I don't know what happened on your side. But like here, well, I lost a trillion hussars against the guild.
We got enough. So purple wasn't great. Red would have won for me, but luckily I didn't kill purple. So the plan here was to go Hussar Siege Onager, but the Siege Onager upgrade actually costs a lot of food, so I never got there because I was spamming the Hussars. So I had 6,000 gold at some point, which is quite stupid. Yeah, I guess Manga dies against those Skrulls is no good, so... No, and... I was just checking now, they don't have Paladin. Well, their Hussars are strong, they have extra HP. Aww. Yeah, against gods, like... I suppose it trades okay against the Squirrel, but once there is a bunch of Pike in there... Oh, that makes sense to give all the gold to the Burgundians and he gets Bombards and Cannons, certainly. Oh yeah. Yeah, maybe we should have figured that out earlier and get the tributes research. Yeah, and you can just take care of the skirmishers. Well, and the Huskarls. The main thing. Well, the end cannons are pretty good against Huskarls. Yeah, I suppose so, if he had more. Early on, it was just Huskarls tree melting the castles here. No, the Poles could spam more cavalier than I could, but my paladins were stronger. Yeah, but the Pulse thing is it's quite predictable in some sense, so you have good help. I guess I should have made some helps. Depends on what the other div has, and I Pulse can switch into like Obuk, but then it's actually not nice if they do that against help Paladin, because it beats both. Then you need archers.